Хөдөөч гоё маа, та нар морь унаж чадах уу? Би бол ганц ойчоод сурчлаа. Яа, янзын байна уу? Морь унаж сурсан, бас хийморь сэргэж байна штэ. За, одоо та нарт яаж хурдан явдгийг харуулъя. Follow болон like дараарай. Пүү, ёстой галзуу юм а, салхи татуулан давхах. Бас л урамтай байна штэ. Та нар хөдөө ирж чадахгүй л дээ. Та нар морь унаж чаддсан байна. Би тэгвэл бүр үзүүлбэр үзүүлж чадна шүү. Та нар тэгвэл ингэж чадах юм уу? Яа, янзын байна уу залуусаа. Таалагдж байвал зүрх дараарай. Бас follow дараарай. Намайг ер нь хэдэн насны хүмүүс үзэж байна. Коммент үлдээгээрэй. Бас share хийгээрэй. Сайн уу өвөө? Би өнөөдөрт танд тусламаар байна. Та юу авмаар байна? Оо, ямар сайхан сэтгэлтэй юм бэ. Юу байсан хамаагүй миний хүү сэтгэлээс өгсөн бэлэг л хамгийн сайхан шүү. Өвөө, та хөгжим тоглож чадах уу? Тийм ээ. Өвөө нь залуудаа хөгжимчин байсан. Хөөх өвөө, та ямар мундаг юм бэ? Би танд энэ төгөлдөр хуурыг авч өгье. Болж байна уу? За, яах юм бэ миний хүү? Өвөө нь ингээд ганц тоглоход л хангалттай. Зүгээр өвөө. Би аваад өгье. Та тэгээд дандаа тоглож байгаарай. За хүү минь, ёстой их баярлалаа. Буянан дэлгэрэг. Зүгээрээ өвөө, танд бас баярлалаа. Хүнд бэлэг авч өгөх нь хамгийн сайхан зүйл шүү. Та бүхэн ч бас хайртай дотны хүндээ бэлэг авч өгөөрэй. Таалагдсан бол зүрх дараарай. Сайн уу guys? Би өнөөдрөөс vlog хийх гэж байна. Та нар намайг дэмжээрэй. Хараал хэлэхгүй байхын хичээнэ. Энэ малгай шинээр авсан зогч гэнэ үү? Янзын дулаахан малгай байна. Булган малгай. <laughs> Бас vlog хийж явах гээд ийм утас селфиний гор хоёр авлаа. Ойрт жоохон ганцаардаад байна, хүн амьтан ч алга. За, одоо би та нарт гоё юм үзүүлье. Намайг дагаад яваарай. Яа, янзын байна уу залуусаа, та нар уумаар байна уу? За, одоо би та нарт ууж үзүүлье л дээ. Пүү, ёстой янзтай. За, дараагийн vlog оор уулзъя. Share хийгээрэй. Морь угалтнаа, хүмүүс намайг морь угалт гэдээсэн. За, бугуй үлдчихлээ. Хүмүүс намайг AI ч гэнэ. Би AI байсан бол ингэж чадах уу? Моринуудаа явуулчлаа. Одоо сайхан мах идэх үү, лууван идэх үү? <laughs> Та нар юу идэж байна та коммент үлдээгээрэй. Дараагийн vlog оор уулзъя..